За нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын өнөөдрийн хуралдаанаар нийслэлийн эрх оны төсвийг баталлаа. За 2023 онд нийслэл хотын орлогыг энэ оны төвшнгөөс 36.7 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлэн 1.7 их найт төгрөг байхаар төсвөө баталлаа. За энэ оны 10 сарын байдлаар нийслэлийн төсвийн 10% хуваар тасарсан байхад за орлогыг өөдрөг тооцсон шалтгаанаа улсын төсөвтө нийслэлээс төвлөрүүлэх орлого огцом нэмэгдсэнтэй холбоотой гэлээ. За эх хонд нийслэл хөрөнгө оруулалтын хийх төсөв 112 тэрбум төгрөг байгаа. За дийлэнх нь урсгал зардал зарцуулагдахаар байна. Цаашдаа нийслэл Улаанбаатар хотод шаардлагатай олон асуудлыг шийдвэрлэхэд нийслэлийн төрийн байгууллагуудын данхар бүтцийг багасгаж давхардлыг арилгах замаар урсгал зардлаа танах шаардлагатай гэсэн байр суурийг цэцэрлэг хүчний төлөөлөгчид илэрхийлж байсан байна. За эх хонд нийслэлийн суурь орлогыг 1 их найд 625.3 тэрбум төгрөг буюу 2022 оны төвшнгээс 237 тэрбумаар за суурь зарлагыг 607 тэрбум төгрөг буюу за энэ оны төвшнгээс 256.5 тэрбум төгрөгөөр бууруулж за нийслэлээс улсын төсөв төлрүүлэх орлогыг энэ оны төвшнгээс 425.6 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлсэн байдлаар орууллаа. За эх хонд нийслэлийн төсөв 1.7 тэрбум төгрөгийн орлоготой байхаар байгаач за 600 орчим тэрбум төгрөгийг улсын төсөвт өгч за 1990 оноос хойш нийслэл зээлээр хэрэгжсэн төслүүдийн үр төлбөр хүүг нийслэл өөрөө төлөхөд 93.3 тэрбум төгрөг зарцуулахаар байна. За ингээд тооцохоор 1 их найд төгрөгийн орлогын зарцуулалт нийслэлд үтэж байна. За эх хонд нийслэлийн төгжрлийг бууруулах чиглэлээр зарим төлбөр хураамжийг нэмэх асуудал яригдж байгаач за эцэслэн шийдэгдэгүү гэдгийг хэлж байна. За нийслэлийн авц замын санд эх хонд 66.2 тэрбум төгрөгийн орлого төлрүүлнэ гэж төсвөө баталжээ. Улсын төсөв нийслэлээс 600 тэрбум төгрөгийг улсын төсөв төлөвлөрөх юм өргө гсэн. Тэгээ энэ хүрээнд бид нар одоо ерөнхийдөө баг хуучин татварын баазууд дээр ажиллаж байна. За яг шинэ төслүүд яригдж байна. Үүн дээр хамгийн гол чухал зүйл нь төвжирлийн хэсэг арга хэмжээтэй уялдуулаад авто замын төлбөр хураамжтай холбоотой төвөнд шударга одоо байдлаар тогтоох. Хин одоо ямар хэмжээнд авто замыг ашиглаж байна. Тэр нь арай илүү төлөх. Тэгээд дээр нэмээд олон жил огт нэмэгдүүлэг байгаа зарим одоо яг энэ төлбөрийн төлбөрүүдийг нэмэгдүүлэх асуудал за үл хөдлөхдөр одоо үл хөдлөхийн татвартай холбоотой шинжилгээний зүйлүүд яригдж байгаа боловч яг өнөөдөр хэрэгжээд бодит байдал дээр шууд эх жил энэ төрх хураана гэсэн зүйл бол байхгүй. Улсын төсв рүү бол яг хаа буцаад хуулийнхаа дагуу татж чинь. Гэхдээ энэ төвлөрч байгаа мөнгө бол нийслэлийн иргэдийн татврын голтой мөнгө. Гүр нарийн ярих юм бол 70% нь энэ орлогын 70% нь нийслэлийн иргэд бөгөөд ажих нэгж татвараас за энэ дотроос 52.5% нь иргэдийн хүн хувь хүний орлогын албан татвараас бүрддэг юм мөнгө. Төвжирлийн асуудал, утааны асуудал, ямар их асуудал байна тийм ээ. Энэ асуудлууд үндсэн асуудлуудаа шийдэхэд явж гинүү хаашаа яваад байна. Тэгэхээр энэ асуудлыг ярихаар зөвхөн нийслэлийн хэмжээнд биш энэ орон даяар Монгол улстай тогтолцооны өөрчлөлтийг ярихаас өөр аргагүй болж. Яагаад энэ хууль нь ингэж гараад ингэж яваад байгаа юм бэ гэхээр нөгөө л ярьдаг орон нутг руу төсвийн үр ашиггүй байдал буюу ингээд царт орон даяар цацаа хийчихдэг. Асуудал нийслэлд ийм их байхад нийслэлийг яагаад анхаарч болдгүй юм бэ? За эх хонд нийслэлийн төсвийн зарлагыг 607 тэрбум төгрөг болгож энэ оны төвшнгээс 260 тэрбум төгрөгөөр бууруулсан. За нийт утгаараа зарлага буурсан мэт харагдаж байгаач урсгал зардал нэмэгджээ. За учир нь 2023 оны нийслэлийн төсвийн хөрөнгө оруулалтын зардалд 112.6 тэрбум төгрөгийг зарцуулахар тусгсан байна. За салбараар нь аваад үзвэл автоцам нийтийн тээврийн салбарт нийт хөрөнгө оруулалтын 60.5% нь зарцуулагдахаар байгаа бол нийгмийн салбарын хөрөнгө оруулалт бага байна. За тухайлбал иргэдийн хамгийн чухал боловсрол эрүүл мэндийн салбарт нийслэл 12.3 тэрбум төгрөг зарцуулахар хөрөнгө оруулалтаа төлөвлөжээ. За улсын төсвийг батлахтаа онд амьцсан хөрөнгө оруулалтыг дуусгах чиглэл барьсан бол за нийслэлд төслүүдэд санхүүжилтийг амсуулах байдлаар хуваарлжээ. За жишээлбэл Баянзүрх дүүргийн 25 дугаар хороонд 240 хүүхдийн цэцэрлэг барихад 4.5 тэрбум төгрөгийн санхүүжил шаардлагатай бол эх хонд 400 сая төгрөг хуваарлсан байна. Тэгэхээр энэ цэцэрлэг хэдэн жил баригдаж төсөвт өртгөн хэд дахин нэмэгдхийг таашгүй юм а. За мөн зарим хөрөнгө оруулалтын төсөл нь төсвийн хууль шалгуурыг хангахгүй байгаа гэдгийг хэлж байна. Та төсвийн хөрөнгө оруулалт бол өмнөх жил үхэтээс харьцангуй буурсан. Та бүгд бол энэ дээр мэдж байгаа. За энэ дээр бид нар бол нэг хайхта тусгайчсан санал бол байхгүй. Гэхдээ хоёр арга хэмжээ байгаа. Энэ хоёр арга хэмжээг бол төсвийн тухай хуулийн 33.6 дахь залтыг бол нийцээгүй байна. Өөрөөр хэлбэл тэр цахим Улаанбаатар гээд 13 тэрбум төгрөгийн. За бусад гээд 1.1
нэг тэрбум ингээд 14.1 тэрбум төгрөгийн энэ хөрөнгө оруулалт бий болвол төсвийн тухай хувьд энэ бол хүчин чадал байршил хэрэгжүүлэх цаг хугацаа төсөв дүртгэх гээд олон шалгар үзүүлэлтүүд байж байгаа. Хангаж хөрөнгө оруулалт тусах ёстой гэхэл энэ юмыг хангаж чадахгүй байна гэж. За төсвийн зарлагын үр ашгийг сайжруулахын тулд төрийн байгууллагын чиг үүргийн давхардлыг арилгах шаардлагатай байна гэлээ. За 2021 онд нийслэлийн харьяа төр захиргааны 119 байгууллагт 6043 ажилтан байсан бол за энэ онд 3 байгууллага 2000 орчим ажилтнаар бүтэц цомарчээ. Баахан төслийн нэгж нэг л гой гой нэртэй нэгжүүд байгуулцдаг. А төсөл хөтөлбөрүүд тавьчдаг. Тэгэл нэг юм судалгаа шинжилгээний ийм газар гээл нэг шин юм нээч би болгочдөг. Тэр нь хоорондоо давхцалтай. Тэгээд одоо жишээлбэл энэ жил бол 23 оны төсөвтэр бодлогын судалгаа шинжилгээний төвгээд 3.8 тэрбум төгрөгийн төсөвтэй тий. Тэгээд ийм синк танк гэж аа дата анализ хийх нотын төвчлэлийг бууруулна гэдэг. Тэгээд энэ одоо агентлагийн яг өнөөдөр ингэ хэрэгтэй болсон юм гээд өмнө ч гэсэн ийм агентлууд байсан. Яг адилхан нэртэй одоо дахиад цаан зөндөө байна шүү дээ. Хот төл судалгааны институт маань байж байна. Хотын хүчлийн газар байж байна тий. Тэгээд яг авцамын төвчлэлтэй холбоотой ярих гэж байгаа бол авцамын төвчлэлийг бууруулах төслийн нэг чигээр байж байна. 1.8 тэрбум төсөвтэй. Ингээд баахан давцсан юм байна таахгүй. За Эрхонд нийслэлийн харьяа төр захиргааны байгууллагын албан хаагчдын цалинг 50% нэмэхээр санал оруулсан байна. Мэдээж үнийн өсөлттэй холбоотойгоор цалин нэмэх шаардлага бий. За цалингийн нэмэгдэл зарцуулах боломжтой төсвөөрөө чигүүргийн давхардалтай гоён төслийн нэгж байгуулад байгаа нь төсвийн урсгал зардалтаа дарамт бий болгож байна гэж сөрөг хүчнийхэн сануулж байна.